хөгжлийн бодлого тэр дундаа хөтөлбөрийн нэгийн нэгд туссан байгаа нийслэл болон хүсгийн хүндийн бүтээн байгуулалтын ажилд нэн анхаарч төвлөрлөгийг залах гэж байгаа засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг дэмжиж байна. Ялангуяа метроны 1-р шугам, туулын хортны зам, сэлб болон баян ош төдөөдийн бүтээн байгуулалт, ярмагийн төгжрлийг хуваахгүй Монголиа гүүр болон хүсгийн хүндийн түнэлийг барьж байгуулах ажлыг төлөвлөж байгаа баяртай байна. Сүүлийн 30 жил гадны хөнгөлөлттэй зээл тусламжаар барьсан зам, гүүр, шин нисгээс өөр дөрвтэй бүтээн байгуулалт нийслэлд үнэндээ байсангүй шүү дээ. Энэ жилээс манай улс албан ёсоор дунджаас дээш орлоготой руу шилжиж орж байгаа. Шинэ 30 жилийн хөгжлийн эхлэлийг их зөв гоё тавьж гэнэ гэж бодож байна. Тэгээ энэ том төслүүд дээр олон улсын туршлагатай инженерийн зөвлөх үйлчилгээ авах гэж байгааг бас салбарын хүний хувьд бол дэмжиж байна. Сая Ганбаатар гишүүн үгүйс гэсэн үг хэлжсэн. Тэзүүгүү төсөл яваад энэ зураггүй төсөл яваад энэ ийм мөнгө тавиад байна гэж хэлжсэн. Ер нь бол олон улсын жишгчин тэзүү зураг төсөл төслийн менежментийн тэр чигт нь олон улсын туршлагатай инженерийн зөвлөх үйлчилгээний компанид өгөж явдаг байгаа. Тэгэхээр ийм олон улсын жишг рүү шилжиж байгаа нь бас сайн зүйл шүү гэдгийг нь бас ойлгоосой гэж хүсэж байна. Дараагийн зүйл бол 1-1-2011 дээр гэр хорооллын айл өрхөдийн дулаан алдагдлыг бууруулж эрчим хүчний хэмнэлт бий болох дулаалгын төслийг хэрэгжүүлнэ гэсэн байна. Энэ төслийг улсын хэмжээнд хэрэгжүүлээсэй гэж хүсэж байна. Зөвхөн Улаанбаатар биш. Одоо утаатай болсон зөвхөн Улаанбаатар биш шүү дээ. Аймгийн төвд ч гэсэн утаатай болсон байгаад энэ төслийг улсын хэмжээнд хэрэгжүүлээсэй гэж хүсэж байна. За, хоёр асуулт байна. Эхний асуулт Эрдэнэ бүрэн сайтаас 20 минутын хотыг бий болох бодлогын бичиг баримтыг зохиож бусад аймгийн бусад яамдуудын нийгмийн болон инженерийн дэд бүтц барьж байгуулах төслүүдийг чиглүүлэх хэрэгтэй байна гэж мэрэгжлийн үүд бодож байна. Тэгэх стандарт нь зөвхөн Улаанбаатарт байх болцоод юм л та энэ хөтөлбөрийг харахаар. Дархан Эрдэнэ аймгийн төвч бас сургууль цэцэрлэг эмнэлэг гээд нийгмийн дэд бүтцийн хөтөлбөрийн асуудал байгаа гэдэг бас бодолцоорой. Тэгээ шинээр төлөж байгаа шин зуун мод, шин хар хуурам мод ч гэсэн ийм стандартаар явах юм уугүй юм уу гэдгийг бас бодлогын бичиг баримт дээр зохиож чиглүүлж өгөх үү гэж нэг асуулт байна. Хоёрдугаар асуулт байна. Бацуур сайдаас хотлолтын салбарын хууль эрх зүйн орчныг сайжруулах, газрын хууль, барилгын хууль хоорондын уялдааг хангах уу? Энэ бүх төлөвлөгөөний бичиг баримтууд хоорондоо ингээ уялдааг бас салангаж явсаар байгаад Улаанбаатар хот ингээ улсын нийслэл байжиж ингээ ийм хачин хот болоод сүүлийн 30 жил явчлаа. Хэдүүлэн шинэ 30 жилийнхаа эхлэлийг сайн нэлсэн 20 минутын стандартын бодлогын бичиг баримт болон энэ хот төлөвлөлтийн эрх зүйн орчныг сайжруулж эхлүүлэхийг хүсэж байна. Тэгээ тэрэн дундаа ялангуяа төлөвлөлтийг зохиоход иргэдийн оролцоог хангадаг болох уу? Иргэдийн оролцоог хангасны үндсэн дээр иргэдийн саналаар тавьсан төслүүд дээр хөрөнгө оруулдаг төсвийн тогтолцоо руу шилжих үү? Газрын тухай хууль болон эдгээр хуулиудын шинжилгээг хэлэлцүүлж батлуулах уу энэ 4 жилийн хугацаанд гэдэг асуулт байна. Дараагийн дахиад нэг асуулт асуучээ. Шинэ хоршоо хөдөлгөөний талаар 3-3-4-1 дээр шинэ хоршоо хөдөлгөөнийг үргэлжлүүлж чинээлэг малчин хөтөлбөрийг хэрэгжүүлнэ гэж байна. Шинэ хоршоо хөдөлгөөнөөр бол бид хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийг дэмжих тэр нь гол зорилго гэж би бодож байгаа. Тэгээ энэ хөтөлбөрөөс харахад төвийн болон хангаан бүсэл яг тэргүүлэх чиглэлээр тодорхойлсон байна л да. Бусад дөрвөн бүсийн тэргүүлэх чиглэл нь юу байх юм бол гэдгийг энэ хөтөлбөртөө бас тусгаж оруулж ирээсэй гэж хүсэж байна. Жишээлбэл одоо Итали улс шүү дээ, тийм бүх можин бяслагтай өөр янз янзын. Тэрнийгээ дагаад пастанаас өөр амттай, пиццанаас өөр амттай. Тэрнтэй адилхан Монгол улс ч гэсэн ингээ 21 аймаг нь өөр өөрсдийн жишээлбэл бяслагч байт юм уу, тийм олон улсад гарагдаг дотоодын зах зээлийг хангадаг тийм байдал руу шилжиж яа гэдэг тийм хүсэлт байна. Баярлалаа. За, 20 минутын хот өмцний хорооны дарга Эрдэнэ бүрэн сайд асуултанд хариулъя. За, юу юм лувсан зам чигшэнд энэ том төслүүд дээр олон улсын зөвлөх үйлчилгээ авах, олон улсын стандартаар явахыг дэмжиж байгаад маш их баярлалаа. Сая бас манай хот бол энэ метрон дээр энэ ажлыг бас их амжилттай хийгээд ингээд явж байгаа. Яг манай зарим хүмүүст бас эргэлзээ байдаг энэ олон улсын зөвлөхүүдэд мөнгө хөрөнгө одоо юу хэцүү байдаг гэдэг. Өмнө бас тийм туршлууд байсан юм шиг үл. Одоо ардсангой нэг үеиг бол манай хот төлөвлөлтийн чиглэлээр ялангуяа танаас эхлээд ийм сайн боловсон хүчнүүд гадаад төгсөн, Японд төгсөн ялангуяа ийм олон нэгжлүүд их бий болсон байна. Тийм учраас дан ганц одоо олон улсын зөвлөхүүдийн амыг хараад дагаад аккод гэдэг тийм зүйл бол бас байхгүй болж байгаа юм лээ. За, 20 минутын хот бодлогын бичиг баримт гэж
гаргая гэж одоо бид тэд хорон дээр бас ярьсан байгаа. Тэгээд энэ намрын чуулганаар хилцүүлэх асуудалд оруулахар өчрөл сайд бас би өнөөдөр дөнгөж сая албаас бичгээ өгчөөд ингэ байж байгаа. За хөлцөө дотоод хэргийн сайд газар талбад асуудлаар хариулт. Барилга орон сууцчлалтын сайд тийм Батсуур сайд бас нэмэлт асуулт. Нэмэлт хариулт өгье. За лавсан зүүнц зөвшөөрлийн асуултанд хариуллаа. Тэгэхээр энэ метро, туулын хурдны зам, гүүр, түнэл, шин тойрог, шин сууршлын бүс, за төр зөвшөөрлийн байгууллагыг бас Улаанбаатар хотоос гаргаж Улаанбаатар хотыг өөрөө бизнесийн хот болгох энэ асуудлууд бол 20 минут хот үндэсний хороо, нийслэл, манай одоо хот байгуулалтын амттай бол салшгүй холбоотой. Энэ жагсаалгаараа бид нар бол одоо энэ ажлын гисгүүдийг гаргаад ажилуулж байна. За мөн одоо намрын чуулганд хилцүүлэх хуулийн жагсаалтанд бол үндэсний орон сууцчлалтын тухай анхдагч хуулийн төсөл, хот байгуулалтын тухай хуулийн шинжилсэн найруулга, за барилгын тухай хуулийн төслийг хилцүүлнэ гэдэг ингээд саналаа өгсөн байж байгаа. За бас ажлын гисгүүд гаргаад судалгааны ажил явагдаж байна. За дээр нь таны яг асууж байгаа зүйл бол гүцэж хариулах уу Батсуур сайд? За нэмж хариулъя Батсуур сайд. Газрын тухай багц цоолнд бол яг энэ барилгатай холбоотой, дахин төлөвлөлттэй холбоотой гоцоорнтой асуудлыг бол яг өөрийнхөө садуурын зүгээс л нарийвчилж оруулнаа. Газрын тухай багц цоол бол өөрөө маш том хөл. Монгол улс ямар нутаг том нутаг дэвсгэртэй вэ? Хөдөө гадаа бэлчээр өвлж хавар заа да хот сууршил гэл. Энэ дотроо бол бид нар одоо шинэ төлөвлөлт, шинэ хот сууршлын асуудал, дахин төлөвлөлтийн асуудал, газрын төлөвлөлтийн газрын тухай багц хуулинд бол бүрэн оруулах бүрэн боломжтой гэж ингэж үзэж байна. За тэгэл.